За Phuket International Airport дээр ирлээ. Ирлээ. Нэр нь Кай гэд. Хөөхөн стрит байна. Манай такси буудалд орж ичээд чекин хийж байна. Манай буудлын лобби. Сингагийн буудлахаар битүүрээс букинг хийлсэн. Бас нэг хөөхөн интерьер нэмэх хөөхөн шийдсэн. Тэгсэн мөртлөө дотроо зайж ичихтэй. Үн ер нь Тайландын тэр My How Beach төстэй. Одоо хэд үлээ өрөөнд болж үзсэн. За манай хотел дөрөв давхарт юм байна. Хөрхөн жижигэн л өрөө агаах тий. Турган дээр ажилласан дээр нээс чинь орж харцгаая. За би тэр өрөөнд орчихлие. Хөөр жижигхөө. Айгуу хөөр. Ичээний зурх. Өөр хоёр давхар ортой. Тустустаа зурагттай гэсэн энэ тавируудыг хартаа. Японы капсул гэдэг хэлсэн. Тэгэхээр урд урд тэлүүцтэй нэг хоёр тэлүүц. Ингээд энэ нь. Найс. Тэгэхээр энэ шир бол хүрхэн бай. Зайд зэрэг бүхний шиц. Тэг. Бид буудлаасаа гараад ирлээ. Ерөнхийдөө төвд юм байна. Бид хоёрын буудл. Арлын боёос хотын боё. Арлын гаяас хотын гай. Буудласаа 10 минут алхаад Marina Bay Sand дээр ирчлээ. Тэг яг энэ Marina Bay Sand-ийн яг эсрэг тал Marilyn бүрэг боёо нөгөө нэг загсан сүлттэй арслан маань байт юм байна. Never a bad, never a bad, no, never a bad, never a bad, never a bad,
өнөөдөр бас миний зурсан өдөр юм биш. Аслангийн сугны үс шиг юм зогсож байсан шүү дээ. Тийм ба. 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 Сэрүүцээ дуухам аваад энэ цөдрлөж байна. Такси явах гад ийм хөрхөн европч юм шиг жижиг стритэнд ирчлээ. Би тэд мол руу алхаж явах замдаа бүр ийм гой ногоон байгууламжтай газар ус. Парк Роял гинэ. Гоё юм уу? Би тэгээд мол руу алхахаар болсон. Тэгээд алхаж явжгаад Чайнатаунтай дайрлаа. Чайнатаун нэр яг YouTube дээр бэс аюу хямдхан гэд хоолн 5000 доллар гэдэг аюу хямдхан юм байна. Дараа нь чаал нэ. Хөл юм байна да. Looking for a way out, I can't find my way now. I just need you by my side. Lately, I've been thinking, baby, we could get away and never look back. Never look back. Never look back. No. Сар, уу, бүр сүултээ бараг 30 ч юм уу талхацлаа. 7-11 орж сэрүүцэж байна. Чи одоо хүй. Өдөрт хідэн баруун чи идэхсэн бэ? Finally Orchard Central гээд ирчлээ. Дэлгүүр дээрээ. Гэт. Энэ таталны газар бас. Ахо. За бүтэрсэ баахан дэлгүүр явж байгаад одоо сүчгтгийн даваан дээр. Энэ чи ямар фуд юм бэ? Индиан фуд. Хоёрстай. Засаг болдоор. Хоолоо эцсэн моолоосоо гарч алхлаа. Оо моолоосоо гараад гисэн чинь бүр 5-10% болцсон бэ шти. Нөгөө мол маань шинэ юм байс тийм ээ. Тэр тэгээл молоосоо гарч ир залхаа л явчихин. Орой болохоор юм гойлч тийм ээ нөө. Мааласаа гараад явж гин. Тэр түрүүний моолын нэр болохоор Ion
Orchard Street байдаг. Тийм ер нь бүх дэлгүүр бүх юм байна. Тэгээд одоо бид нар буудлынхаа хажуугийн нөгөө нэг Bugis Street руу явж үзэх гэж байна. Тэгээд угаасаа тэрний хажууд манай буудал байгаа болохоор энэ шүү дээ. Тэр хаяраа явж аваад тэгээ буудал руу орж амарнаа. Тэгээ нөгөө нэг такси ас нөгөө амар тийм болон тойрол байдаг юм байхгүй яг нөгөө таксиний цэгээс. Тийм яг таксиний зогсоолоос л байрдаг. Яг хэрэгтэй үед хайхаар бас зогсоолно олдохгүй юм. 6 доллар гарч байна. Тэгээд. За бид нар бүгэс дээр ирсэн байна. Ийм хөөрхөн зах шиг. Янз янзын шүний маркет дэлгүүрүүд байна. Одоо гээд дундуур аймаг явна. Тийм ээ. Одоо юу байна? Стимо. Оо. Оо, жисүүд их харч Таиланд шиг санагдаад байна. Стимо гоё шигтэйг үү? Тайл тийм байна. Гоё цэвэрхэн, арай хүн баг. Street food. Хувцас food, нүдмишэл, ер нь бүхэл юм байна дөө. Юунехдөө босод очиж исэн захтай хэрцүүлэхэд айгүй гоё цэвэрхэн санагдчихээн. Тэгээ бас тохиролцоо хийгээд хямдруулаад өгдөө мэн. Oh my gosh, look at this. Өрийнхний гоё bubble tea авч уулаа. 5 доллар. Тийм авокадо тэй байт юм бэ? Надаас сая sugar хэр их хийх үү гэж асуусан. Тэгээ би 32-тэй захиалсан. Са юу вэ? Bubble tea. Bubble tea. За уугаас тэтлээ хэлэрээ. За ямар байна? Юу шиг амттай юм? За. За бүтээр хотелын хажууд дээр Bugis гээд сая цахаар нь орсон. Одоо энэ mall юм даа. Bugis mall. Тийш очиж байна. Унаа тэнд нөгөө нэг сонин ногоон зав юм аа гацчих. Надад бол таалагдаагүй. Уучлаарай унаа, беби. Надад таалагдаагүй болохоо гэж хэлсэн юм аа. What's up? Бид Bugis-ийнхаа корпус хоёрлоо нь орж ийн. Энэ юу нэгтсэн бэ? Юу юу сүүлд дамжиж очсон юм замын хаасан. Яа мэ ядарч байна уу? Иви. Тийш дээр порт төр хоёлоо 3-4 цаг байсан. За. За Bugis ер нь бол бусад малтайгаа харьцуулахад жоохон жижигэн. Тэгээ бүх юм байт юм байна. Маркет, зах, дэлгүүр, кофе шоп. Ти хайэнд л үрээд байхгүй. Тийм байна. Одоо Bugis-с манай хаймар ойрхон байгаа. Тэгээ харьцгаая. Доод угаасаа жижигхэн өрөө болохоор доод орон дээрээ бит өөр хамаг хуцаа тавиад дээрээ утлаа. Тэгэхээр өдөр бол миллион өдөр үлдсэн. Yes, сахамраа.
битгүй юм тийм манай шиг зөндөө юм. Өглөөний мэнд нотор сингад ирсэн хоёр дахь хөдөлгөөр хэр басчаад өглөөний цай уух чинь өглөөний цайгаа уучаад нэг гой газар л очив. Let's go. Такси авдаг спот болчлаа. Төвөөсөө 9 минут яваад хүрдсэн нэр нь Gardens by the Bay South хэсэгт ирсэн байна. Тэгээ Gardens by the Bay яг цаана Marina Bay Sands харагддгийн байна. Victor Cloud Forest-ийг тикетийг авах гэж байна. Том хүн $28 төлсөн юм байна. Хүүхдийн 15 гинэ. $5. Тэр нөх очер байхгүй мэт. Яа. Төлтөө угаасаа хамт төлсөн юм байна оо. Тэгээ харуулъя. Flower Dome Cloud Forest. Эхлээд бит хоёр Flower Dome-ийг үзлээ. Yes. За бит хоёр ороод ирлээ гэсэн чинь баахан. Клетэн дээр цэцгнүүдийн зураг байна. Wow. Ямар амар хүүт юм бэ те? Тийм биш хүлэмж болохоор тийм юм байна. Хүлэмж болохоор амар дотор хүүтэн юм байна. Амар нэг халуун юм шиг харагдж байгаа л учраас нэг хөлдөгчөнд ороод ирсэн юм шиг мэдрэмж л авч байна. Вау. Воо. Хоёр дэс ирв. Ямар гоё юм бэ. Тэнд гэхдээ тэр чихэр юм хөлмж. Дуусчлаа. Ер нь бол нэг айгүй гоё том хөлмжлээ байгаа байхгүй тий. Айгүй гоё сэрүүхэн. Оксижен бүр ингээд хөлмжлээ. Танаас бол нэг уушгиа баярлуулмаар үнэхээр гоё юм байна. Бүх байхгүй төрлийн цэцэг гэж байхгүй. Хамар цоргсон мэдрэмж авлаа. Сайн.
гоё байлаа. Олон битүү Cloud Forest орлоо. Одоо Cloud Forest руу орцгоо. За битүү Cloud Forest руу орж гин. Thank you. Ямар гоё бэ. Йоо, тэр дээр хүмүүс ээ. Энд тэндээс юм гоё мис цацагтал гоё чихлэг. За ингээд лифтэр нь гарт юм байна. Лифт руу явцгаая. За битүүр хамгийн өндөр дээр нь одоо гарч чинь 7-р гүрэд юм байна. Тэгээ лифтэр явд юм байна. 7-р гүрэл болохоор шатаар. За зөв ерөнхийдөө бол бүх гүүрээр нь яваа дуусчлаа. Одоо нэг давхраар жоохоо явж байгаа. Тэгээд гар идөө. Гараад явж явах замд юм хөөхөн. Secret garden.
Сүүлийн ер нь бол дуусчлаа. Сүүл ер нь бол гоё хэд гоё юм байна. Гоё хийсэн байна. Үнийн хэрэгчсэн боломжийн санагдчихжээ. Хийсэн байна. Тийм, гараа хийсэн байх шиг байна. Хүсэлт нэг энэ багтлаа видео гарч байна. Дэлхийн камераар үйлчлэж байгаа айгүй шинэ хуурайшлаа өгч байгаа. Яг хүмүүс өөрсдөө устж байгаа. Тийм хүн бол сурамж өгдөөсөн видео гарч ирсэн. Одоо пластик байга гялхар утга хэлэхгүй байх маяг. Тийм яг зөв эко юм их хийсэн видео гарч ирсэн юм. Тэгээд it was nice. Энэ Garden Spider Bay ингээд жижигээр нь харуулчих. Тэг энэ болохоор Cloud Forest байсан. А энэ дотор болохоор Flower Dome байсан шүү. Гаднаас ингэж харагдсан. Ха-ха-ха.